Улс төрийн хуван хүч нэрээ өөрчилсөн нь зарим гишүүдэд таалагдсангүй. Ардчилсан нам шинжлэх ёстой гэсэн шүүмжлэл намын удирдлагуудын чихний хажуугаар өнгөрсөн. Газрын доорх хүүцээ зөвлөгдөх холбоотой шийдвэрүүд, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга хурц Лондонд баримтлагдсан, ардчилсан хувьсгалын ойтой давхцсан байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 20 жилийн ой тохиосон нь 2010 онд улс төрдөх онцлог үйл явдлууд байлаа. Монголын улс төрийн ууган хүчин 80 жил ашигласан нэрээсээ татгалзаж хувьсгалт гэсэн үгнээсээ жийрхлээ. 90 оноос хойш олонч даргын нүүр үзсэн энэ намынхан хувьсгалт нэрээ өөрчлөх хүсэл байвч зориг зүрх нь нэг л хүрэхгүй байсаар Батуул даргын үед нэг гар хүрэх учиртай байжээ. Намын хурлаараа олонх нь гар өргөж шийдсэн мэт харагдаж байгаа ч үүнд намын даргынхаа хард дансанд орохгүй тулд гишүүд нэгэн зэрэг гараа өргөж намын нэрээсээ татгалзаж ардын нам боллоо. Өнөөдөр та бүхэн төрийнхөө ордонд хуран сугалж та бүхэн намынхаа нэрийг уугуул нэрээ сэргээлээ. Энэ сайхан түүхт үйд Монгол ардын намын хамгийн анхны тамга, Монгол ардын намын төв хорооны тамга гэсэн энэ тамгыг бас энэ эрхэм зааландаа одоо залж байна. Одоо бүгдээрээ жинхнээр нь омгцгоё. Хурай! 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 Ийхүү Сүхбаатарын байгуулсан намын нэрийг Сүхбаатарын ихүү өөрчилж орхисон нь нам дотрых хагарлыг бий болгож хуучин дарга намрын их баяр улсын их хурлын ганц гишүүн шинэ баяраа хөтлөөд хусгалт намаа иргэн байгуулах их хөвсгөлийн төлөө зүтгэхэд хүргэсэн юм. Уугуул нам дотрых бужигнааны ардаас ардчилсан намын үндэсний зөвлөлдөх хорооны хурал болсон ардчилсан намын дотоод ардчлалыг устгаж дуусгасан өмнө удирдлага огцруулах ёстой хэмээн намаа шинжлэх хөдөлгөөний залуус үзсэн боловч намын үндэсний зөвлөлдөх хорооны хурлаас намын их хурлыг хуралдуулах шийдвэр гараагүй юм. Уг нь бол ардчилсан намын их хурлыг хуралдуулж намын их хурлаас дэмжлэг аваагүй яваа алтан үеийн даргаыг огцруулна гэсэн тооцоолол байсан. Гэвч энэ бүхэн нь үндэсний зөвлөлдөх хорооны өөдгөртэй хурлын үеэр нуруун ус юм. Улсын хурл бүлэг байгуулсан хоёр нам дотооддоо энэ мэт зөрчилдөө байх хоогор чихэнд сонсогдсон таагүй мэдээ бол оюутгуугаас эзэмших монголчуудын эзэмшлийн хувь хэмжээ 34%-аас буурч 6% хүрсэн талаарх мэдээлэл байсан юм. Манай улс өнгөрсөн онд оюутгуун хөрөнгө оруулагчтай хоёр төрлийн гэрээ байгуулсан, нэг нь хөрөнгө оруулагчдын гэрээ. Энэ гэрээгээр Монголын тал 34% эзэмших тодорхой цаалттай. Харин уг гэрээг хэрэгжүүлэгч баримт бичиг болох хувь нийлүүлэгчдийн гэрээнд 34%-ийг багасгаж болох талаар заалт орсны гишүүд дэлгэсэн. Оюутгуу компаний хувь нийлүүлэгчдийн гэрээнд заасны дагуу давуу үеийн хувьцаа гарах хэрэгтэй байхаар заасан Монголын талын хувь хэмжээг багасгаж байна гэж харцаар сүулдэ давуу үеийн хувьцааг ихчиг гарахгүй байхаар болсон. Харин үнийг зөрөгцөөд өөрийнхөө тайлбарлсан юм а. Нэгэнт ямар нэгэн байдлаар энэ компаний засаглал, ногдол ашиг одоо санал хуваах эрхэнд нөлөөлөхгүй мөртлөө энэ асуудал нь өөрө дэндүү их хөлөөлс төрлөд байгаа учраас бүр өгсөн болоод зээлийн гэрчлэгээ зээл авах юм гэрчлэгээ солигдож байгаа. Энэ мэт маргааныг улс төрчдийн хариуцлагагүй байдлаар холбон тайлбарлаж, улсын их хурл болон засгийн газрын гишүүдтэй хариуцлага тооцох тухай асуудал хүндэтгэхтэй зэрэгцээд сонгуулийн тухай хуулинд өөрчлөлт хийх асуудлаар хоёр намын бүлэг нэгэнд тохирцоонд хүрээд байна. Мажоритар пропорционал тогтолцооны аль нь илүү оновчтой хувилбар вэ гэж яригадад эцэстээ холбог хувилбараар сонгуулийн явуулахыг намын бүлгүүд тохироод байна. Шинэ оноос өмнө хилцэж эхлэхээр яригадад байсан сонгуулийн тухай хуулинд сонгуулийг холбог хувилбараар явуулахдаа намын нэрийг дугуулах уу эсвэл гишүүний нэрийг дугуулах уу гэдэг дээр бүлгүүд зарчмын хувь зөрүүтэй байх үүртэй байгаа юм. Мөн эмэгтэйчүүд болон үндэсний цөөхөд оногдох квотын асуудал шийдэгдэггүй байна. Гэхдээ өмнө нь бидний огт хийж байгаагүй шинэ хувилбараар сонгууль явах нь тодорхой босдон 2010 оны улс төрдөх онцлог шийдвэрүүдийн нэг байлаа. Мөн энэ онд засгийн газраас гаргасан нэгэн шийдвэр олон улсын хэмжээнд анхаарал татсан юм. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга хурцыг англи томилтоор ажиллаж байхад нь тус улсын цагдаагийнхан баривчилсан. Хурцыг ийхүү баривчлах болсон шалтгаан нь 2003 онд зоргийн хэрэг сэжиглэгдсэн их хотыг Монголд авчрахтаа гадаад орны нутаг дэвсгэрт төвчөөрлгүйгээр гүйцэтгэх ажиллагаа явуулж хүн хулгайсан хэрэгт буруутгахтнаас үүдсэн юм. Тухайн үед Франц, Бельг, Герман улсууд Монголын талд дургуутлаа илэрхийлж олон улсын иргэцвээ хүний эрхийг ноцтойгоор зөрчиж хүн хулгайсан үйлдэлийнхэн төлөө Монголын засгийн газар албан ёсоор өөрчлөлт гүйхийг шаардсан ч тухайн үеийн эрх баригчид тодорхой хариу өгөөгүй. Харин энэ удаа Монголын засгийн газар тухайн үеийн эрх баригчдын явуулсан хууль бус ажиллагааны өмнөөс албан ёсоор өөрчлөлт гүйсдэн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга хурцыг өөрийн мэдэл шилжүүлэн авах оролдлого байсан юм.
Энэ үйл явдал Монголын нэрийг олон улсад таагүй байдлаар гаргасан боловч таван толгой орд газрыг ашиглахтай холбоотой шийдвэр нь олон улс Монголыг сонирхох сайн талын нэгэн сэжин болсон. 6.5 тэрбум тонн дүүрсний нөөцтэй таван толгой ордод оногдох хувьцааны 10% Монгол улсын иргэдэд үнэгүй эзэмшүүлэхээр болсон юм. Мөн 10% нь үндэсний аж ахуйн нэгжүүдэд олгуулахар тогтож 30% нь гадаад дотоодын хөрөнгөний бэрэжтэй гаргаж худалдаалах шийдвэр гаргасан юм. Өнгөрч буй 10 оны ихэд Монгол улс цаазаар авах ялыг халах чиглэл тодорхой алхам хийсэн нь ерөнхийлөгч Элбэг Дөржийн гаргасан шийдвэр байлаа. Хүний зүрхэнд өшөнзөн байж болно, нийгэм хүчрхийлэл байж болно, төрийн зүрхэнд өшөнзөн байж болохгүй байхгүй. Тэрнийг ямар нэгэн ариун нэрийн дор төр хэрэгэлдэг байж болохгүй. Энэхүү шийдвэрээр олон улсын тавцанд чамгүй танигдаад авсан ерөнхийлөгч цахиагийн Элбэг Дөрж хүндэтгэлийн чуулганы нээлтэнд улсын хурлын гишүүдийг загнаж ардчилсан хувьсгалын төлөө зүтгэж явсан андуудаа харин шагнасан юм аа. Ардчилсан ерөнхийлөгчийн ихлүүлсэн хувьсгал энэ онд 20 нас хүрэхтэй зэрэгцээд байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 20 жилийн өмнө тохиосон нь 2010 оны хувьд онцлох баярууд нэг байлаа. Энэ бол 2010 онд өрнсөн Монгол дахь улс төрийн томоохон үйл явдлууд юм. Би сэтгүүлч Баттурч, Иглимтэй хөтөлбөр.